Улсын бүртгэлийн ерөнхий хуульд заасны дагуу иргэний улсын бүртгэлийн 15 төрлийн үйлчилгээ үзүүлж байгаа. Бүртгэлийн үйлчилгээ үзүүлдэг. Үүнээс бол 10 төрлийн бүртгэлийн үйлчилгээ нь хариал харгалзахгүй, 5 бүртгэл нь бол хариал харгалзах бүртгэл байгаа. За, хариал харгалзахгүй бүртгэл бол одоо гэрс төрсний, гэрэлсний, гэрэл дуусгар болсны, гэрэл сэргээсний, эцэг их тогтоосны, үрчилсний, нас орсны, иргэний үнэлгэхийн, биеийн давцгүй үйлдэл буюу гарын хурууныхээ үндэсний гадаад бас түүнийг орлох бичиг баримтын бүртгэл бол хариал харгалзах үйлчилгээ үзүүлж байгаа. Хариал харгалзах үйлчилгээнд бол овог эцэг эхийн нэр, өөрийн нэр өөрчилсөний, үрчилсөний бүртгэл. За, шилжих төлөвлөгөөний Монгол улсын хариат болсон, хариатаас гарсан иргэний хариалыг сэргээн тогтоосны, үүс өөрчлөгдсөний бүртгэл маань, шилжих төлөвлөгөөний бүртгэл маань хариал харгалзах бүртгэлийн үйлчилгээнд орж байгаа.